Яс, мод зэрэг хатуу зүйлийг дөрвөлжлэн засаад, нэг талд нь улаан болон цагаан өнгөөр ялган хоёроос 12 нүх гаргаж хийсэн 60 ширхэгтэй нэгэн төрлийн тоглоом юм. Даа зүүн нь Монголд хэрхэн нэвтэрсэн тодорхойгүй ч түүхийн шинжлэх ухааны доктор Нандин Билгийн бичснээр бол манжчин гүрний сүүлч үе байж магадгүй хэмээн байдаг. Өчир нь үүнээс өмнөх үед манжин төр хятад хүмүүс хятад худалдаачдыг Монголд удаан хугацаагаар дураар явуулдаггүй байсантай холбоотой. 19-р зууны сүүлч болон 20-р зууны эхэн үед хятад худалдаачид болон тариачид Монголд олноор орж ирсэнтэй холбоотой даалуу Монголд нэвтэрсэн гэж үзэх нь үндэслэлтэй юм. Манж үгэнд даалуу гэсэн үг байхгүй, мөн тийм тоглоом байхгүй байгаа нь даалууг хятадаас гаралтай тоглоом гэдгийг баталгаа. Даалуу гэдэг үг нь хятад хэлний даа лиу буюу их зургаа гэсэн үг юм. Даалуун наадгын хамгийн өндөр тоотоомод буюу даалуун 6 цагаан 6 улаан үрнээс бүрдсэн байдаг нь тус тоглоомыг даалуу буюу их зургаа гэж нэрлэх үндэс болсон байна. Монголчууд даалуу тоглохдоо мод буюу даалууны нүд тус бүрийг жожлон нэрлэж шүлэглэн уншиж тоглодог байжээ. Ингэснээр Монгол наадгын уран хэллэгт тоглоомын нэг болсон юм. Даалууны нэр томьёоноос харахад дүрсний хэлбрээр нь тодорхой оноос нь нэр өгч ирсэн байдаг. Хамгийн сонирхол татдаг нэг зүйл бол альч аймаг нутгаар нэг л ижил нэр томьёогоор нэрлэдэг. Харин даалууны нэрийг дагалдан дуудаж буй гуншинг, хүмбэр, тоглогч хөр янз янзаар дуудаж нэрлэдэг байна. Монголчууд даалуугаар наадахтаа нутг нутгийнхан аж ахуй занзаншлын өвөрмөц зонцлогоос хамаарч өөр өөрийн гэсэн өнгө аястай хэл хэллэгийг тусган олон хөвлөлтөй болгосон байдаг. Үүнээс үүдэн даалууны наадгыг газар зүйн байрлалын үүднээс баруун бүсийн, зүүн бүсийн, төвийн бүсийн, говийн бүсийн, хөвсгөл орчмын бүсийн хэмээн 5 бүсэд хуваан ангилж байна. Салсгийн дараа муур одоо саллаад явъя гэсэн үг яа. Яах вэ? Тэр үйл ажиллагааны гэнэ аваарай. Аахгүй шүү. Хатан бүхэн шалсгийн таатар. За, тэр хорхон том аваарай. Гоо. Эй. Аахгүй шүү наргуу хатар. Шинэ хэдэг юм уу? Асан дөрөв аах. Багийн хүн хүн шалсан аа. Дорс чуу. Нараас. Нараас эс. Гот. Кемэ дорос эч. Дорос хой. Тэг өрөөс. Гавлын хэлгийн мандлын зэг сугайг үзүүлж гэрлээ. За. Аанас чүн дөнг. За. Дөнг гэн най. Хөй. Яарай. Даа нэрсэн даа тоо тайлан дохсон хүч эрээн жирэлцэж баран дөрлсөн аа. Гавлын хэлгийн мандлын загсуу гайг өдрсүүлж ирлээ. За. Ахгүй шахгүйг болох жавсан мэхэд тур болох ба. Яг цэл төржийн хөдөнөөс ямсан хан байн гадаа. За. За. Ханас. Раас. Чүүтэй мөн чүтгүүн гаргаад. Уутер бүтэлтэй чулхаад өдөө халуун дээр юм. Нилэн гараад өгөлцөг явах уу? Ваа. За мөнгөнд дэхгүй зүндгаа тийм мөндөл хайраад агуултаа. Чүүтэй уу юм гэр төлөлтөл нугаа мөнгөнд болтоо. Шайгуйын за санаа мандахын гэрээ. За. Хоо энэ хурцчаар хүмүүс туурын байж шээх. Нээ. Энэ орооч. Ууи хөөд одоо хурлын хөө байлаа. Сайн үеийн дулаа шанаа амтхан жараа олоо.
Өөдөр мөч өөдөр тулгаад, өөдөө алуу нь дээ амж болдаг. Хэл ямжуулаад байдаг. Хэл ямжуулаад байдаг. Сэгэл сэлүү сэрэлэн мөнгө, ухаа сэлүү үнэн мөнгө. Үүлэн зэнгэр тоз, хөштөн зэнгэр тоз, үйийн тангэл өх нэвэлгийн зэнгэр алчоор. Хараа шүү. Энэ үхэн гобид. Мал малдын зах, манай нэгдэн сүрг. Хуугаад ирх. Танай нэгдэн сүрг үү. Хөй! Даан ирсэн даадуу, дайлэн дахтан хучан, эрээн жилсэж, варан тарвц, ноох, эрээн хан бан даадуу, шээн тавдаан нэгэн шүү. Үүлэн зэнгэр тоз, үйийн тангэл өх нэвэлгийн зэнгэр алчоор. Үйхэн зэгэр алчгүйлэг хайяа оғаа орчж байна да ахуан. Жаби хан үхтэбэ. Дээрээс. Дээрээс. Хаадэрэм. Йогсолдавч байдуңыз, ямца хан байгаа. За. Цайны сүүнийн гудагчан садан байсан дээрэмч. Дээрэмч ингээд байдаг. Болдуу тавуны бүдэнтай, болцаа дэрэхэд маннантай, болгоныхан бүдэнтай, бүдэн дээрэн зодонтай шу. Шингэн жид түүргэ бүдсар. Болдуу тавуны бүдэнтай, болцаа дэрэхэд маннантай. За, тэр болдуу тавуны бүдэнтай. Арвай хайрин дарвай цахар, адунду айтэг бүдэн цахар. Хүрін дайлтай жахан, хүрі арон хүнтай санчасын, бэр өрін гэлчаг табин аха. Зяа, нэг зүүс. Нэг нэг дээд, хоч цахар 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 цахар